Зэвгүй хатуулаггүй ус ууж эрүүл мэндээ хайрлацгаая. За, холбооны Бүгд Найрамдах Герман улсын Stiebel Eltron брендийн унтны усны шүүлтүүрийг та бүхэнд танилцуулъя. За, уг шүүлтүүр нь бол айл өрхийн хүнсний хэрэглээнд зориулагдж байгаа бүх төрлийн усыг бол одоо крантны усыг бол шууд шүүгээд уух болон хүнсэндээ шууд ашиглаж болно. За, тэгээд угсар суурилуулахад хялбар. Тэгэхээр хэрэглэгч өөрөө ч шүүлтүүрээ ингээд солиод авах боломжтой. Жилдээ нэг удаа шүүлтүүрээ солиход болдог. Таван шатлалаар усыг шүүдэг. За, хамгийн эхэнд бол хүнд металлуудыг шүүнэ. Хоёрт нь бол өндөр нарийвчлалтай 0.1 микроноор улам нарийвчлаад шүүнэ. Гурав дахь нь бол нэм бактерийг шүүнэ. Одоо үнэт үнэр амттай усны. За, сүүлийн энэ фильтр маань хоёр шатны шүүлтүүр гэсэн үг. Бактери үржихээс хамгаалсан мөнгөжүүлсэн ионтой. За, мөн давхар эрдэсжүүлж хамгийн сүүлд гаргадаг байгаа. Хоёр дахь нь бол ил суудаг зориулттай ийм унтны усны шүүлтүүр байна. Гурав дахь загвар нь бол гал тогооны тавилган дээр суудаг, шууд цоргондоо холбодог ийм загвар байна. Дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл доорх хуудсаар холбогдоорой.